Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Өнөөдрийн бичлэгээрээ би малгайн оройн бөмбөлгийг хэрхэн яаж гарын доорх материалаар хийх аргыг заах гэж байна. За ингээд бидэрт хайж, утас, мөн кордон цаас хэрэгтэй. За ингээд хийж эхлэе. За ягаа доош харуулж агаад бидэрт 2 ширхэг хэрэгтэй. За голдоо бас ийм нүхтэй байх хэрэгтэй. Энэ болохоор би зоос ашиглаж байгаа. Та нар бол дуртай ашиглаа явчихна. Иймэрхүү дүрс гарч ирнэ. За энийг за ийм 2 дүрс гарч ирж байна. Голоор ийм зайтай. За одоо ингээд энэ хоёроо ингээд зэрэг өрж байгаад цараа энэ оруулаад төрөл явчихна. За ингээд тойруулаад, уцаа тойруулаад иймэрхүү харагдаж байна. За ингээд цаастаад бид нар ингээд 2 ширхэг картоныг өөдөөс нь харуулад яга голоор ингээд хайчлаад за ингээ ирмэг хүртэл нь ажилчингууд голоор энэ утсаа оруулаад иймэрхүү харагдаж байна. За одоо нэг иймэрхүү хэмжээтэй утас хайчлаад нэг энэхэн голоор оруулаад зангиднаа. Чанга зангидчихвал бөмбөлөг маань их сухарч гарахгүй. За одоо энийг ингээд гаргаад авчихна. Бөмбөлөг маань ингээд гараад ирлээ. Ингээд та бүхэн энэ бичлэгийг маань үзээд дагаад хийгээрэй. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая.